сүүлчийн номлол буюу 6 дахь Цуврал номлолыг хүргэх гэж байна. Тэр нэг гол санаа байна. Энэ бол бидний амьдралын суурьтай холбоотой. Өдөр намайг дагаад хэлэхгүй. Зүрхэндээ сайн байлагтай байхад бол миний амьдралын суурь батбар байх хэрэгтэй. Тэгээд суурьтай холбоотой зүйл юм байна. Тэр Матай номын 7-р бүлэг хамгийн сүүлийн хэсгээр амьдралын суурийн талаар ярьж байгаа. Тэр хамтдаа Матай 7-гийн 24-өөс 27-р эшлэлийг хамтдаа уншъя. Тэнд эдгээр үгсийг сонсоод үүний дагуу үлдэгч бүр хатан дээр байшингаа барьсан ухаалаг эртээ зөвлөгдмэ. Бороо асгаж, үер бун салхиг салхиж, байшин нүдсэн боловч нурсангүй. Учир нь байшин хатан дээр сурлагдсан байна. Эдгээр үгсийг сонсоод үүний дагуу эс үлддэг нь эсэн дээр байшингаа барьсан монхог эртээ зөвлөгднэ. Бороо асгаж, үер бун салхиг салхиж, байшин нүдсэнд тэр нь урав. Эвдрэл нь асар их байлаа. Тэгээд Есүсийг үгүйгүүлсэн мэгц ард олон сургаалыг нь гайхаж байв. Тэр хуулийн багш нар шиг бас эрх мэдэлтэй нэгний хувьд тэдэн зааж байлаа гэж өдөр хамт залбирцгаая. Бидний нүдэнд харагдахгүй ертөнц байгаа. Тэр бол үрд мөхөд орших ертөнц. Эзэн биднийг энэ ертөнц рүү сүнсээр дахин төрүүлсэн. Тийм учраас бид Тэнгэрийн хаанчлалын өв баялагын төлөө бид амьдарч байгаа хүмүүсээ гэсэн. Өнөөдрийн уулын сургаалын хамгийн сүүлчийн хэсэг дээр Матай 7-р бүлэг дээр эзэн Есүс дүгнээд өмнө өгүүлсэн олон сургаалт үзүүлэлтүүдийг дүгнээд энд ингэж хэлж байгаа. Тиймд гэж хагаад эдгээр үгсийг минь сонсоод үүний дагуу үйлдэл гэж хэлж байгаа. Тиймд гэдэг үг гарсан учраас яах вэ? Өмнөх хэсгийг бид анхаарал өнгөрч болохгүй гэсэн юм уу? Яагаад гэвэл энэ холбоос гарч ирж байгаа учраас. Тийм учраас Библийн өмнөх бүлгийн хам сэдвийг бид анхаарах хэрэгтэй гэсэн. Тиймд гэж яагаад Есүс хэлж вэ? Яагаад Есүс дүгнээд хэлж вэ? Энэ хэсэг яг хаашаа биднийг дагуулж байна? Хэрвээ бид нар үргэлжлүүлээд яг өмнөх хэсгийн ишлэлүүдийг харах юм бол би эндээс маш хурдан уншиж өгье. Та нар анзаараарай. Матай 7-гийн 15-аас 23 дугаар ишлэлдэр үннээр амьдрдаггүй хүмүүсийн тухай энд хэлж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл амьдралын суурь нь үнэн биш хүмүүсийн тухай хэлж байгаа. Тэгээд эзэн дараагаар нь тэр суурийг засахын тулд дараагийн зүйлийг ярьсан гэсэн. Тэгэхээр бүгд харцгаая. 15 дугаар ишлэлээс хоньны арьс нүмрэн та нар дээр ирэх хуурамч иш үзүүлэгчдээс болгоомжлогдсон. Дотроо харин тэд хомхой чоннууд юм. Та нар тэднийг үр жимсээр нь танина. Өргөст бутнаас усан үзэм халгаанаас инжир хураадаг гэж юу? Үүнчлэн сайн мод бүр сайн жимс гаргадаг бол муу мод муу жимс гаргадаг. Сайн мод муу жимс эс гаргана, муу мод ч сайн жимс эс гаргана. Сайн жимс гаргадаггүй аливаа модыг огтолж галд хайдаг. Тэгэхээр та нар тэднийг үр жимсээр нь танина. Юугаар танина гэсэн бэ? Үр жимсээр танина гэж байсан. Цааш нь харъя. Өөрийгөө мэхлэгчэд гэсэн хэсэг гарч байна. Намайг эзэн минь гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрт байгаа эцгийн минь хүслийг үйлдэгч нь л орно. Тэр өдөр надад олноороо эзэн минь бид таны нэрээр иш үзүүлсэн, таны нэрээр чөтгөрүүдийг хөөсөн, таны нэрээр олон гайхамшигыг үйлдэж байсан босуу гэх болно. Тэгэхэд нь би тэдэнд би та нарыг танихгүй, ёс бусыг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ. Тиймд эдгээр үгсийг минь сонсоод гэж цааш нь явж байгаа. Одоо таарж байна. Есүс ямар хүмүүсийн тухай яриад одоо ямар хүмүүсийн тухай ярих гэж байгаа. Үгийг нь сонсоод үгийнхэн дагуу үйлддэг нэгний тухай. Энэ хүнийг мэрэгэн хүн гэж хэлсэн. Үгийг нь сонссон ч гэсэн үгийнхэн дагуу үйлддэг хүнийг мунхаг хүн гэж хэлсэн. Бидний амьдралын суурийг Бурхан үнэн байгаасаа хүсдэг. Биднийг үнэн дээр амьдралаа барьж байгуулаасаа Бурхан хүсдэг. Энэ үнэн хаанаас ирдэг вэ гэвэл Бурханы үгээс ирдэг. Хэрвээ таны амьдрал үнэн болж өөрчлөгдөхгүй, та мэхэлсээр яваа. Та хуучин амьдралтаа зуралцаар явбал та суурьаа шалгах ёстой болж байна гэсэн. Таны суурь ямар байна вэ? Таны суурь юун дээр тавигдаж, баригдаж, өргөдөж байна.
Та амьдрал гэдэг энэ барилгыг, энэ байшинг та өнөөдөр юун дээр барьж байна вэ? Юун дээр та өрж байна гэдэг та шалгах цаг нь болсон гэж. Энэ суурь үнэн байгаасаа гэдэг Бурхан биднээс хүсэж байгаа гэсэн. Үнэн байгаасаа. Хэрвээ энэ суурь үнэн биш бол бид нар буруу суурин дээр бид амьдралаа барина. Тэгээд нэг өдөр маш том эвдрэл суурил нэх байна гэж хэлсэн. Намайг эзэн минь гэсэн болгон Тэнгэрийн хаанчлалд орно гэсэн үү? Орохгүй гэж хэлсэн тийм. Эзэн минь гэсэн. Тэр ч байтугай эзний нэрээр үйлчлэл хийж байгаа хүмүүсийн тухайд хэлж байгаа мөн үү? Би таны нэрээр ишцүүлсэн. Би таны нэрээр чөтгөрүүдийг зайлуулсан. Би таны нэрээр олон гайхамшиг үйлдэгөө гэж юу? Би ийшээ таны Тэнгэрийн хаанчлалд орох хэрэгтэй гэж. Харин Есүс юу гэж хэлж байгааг л би та нарыг танихгүй гэж хэлсэн. Тэгээд энэ ишлэлийн өмнө Тэнгэрт байгаа эцгийн минь хүслийг мэдгч гэж хэлсэн үү? Тэнгэрт байгаа эцгийн минь хүслийг сонсогч гэж хэлсэн үү? Тэнгэрт байгаа эцгийн минь хүслийг биелүүлдэг нэгэн гэж хэлсэн. Амен уу. Тэр хүн орно гэж хэлсэн. Бидний уншсан Матай 7-гийн 24-өөс 27 дугаар ишлэлээр хоёр төрлийн хүн гарч байна. Мэргэн хүн, мунхаг хүн. Хоёр төрлийн байшин гарч байна. Хоёр төрлийн байшин амьдралыг босгож байгаа хоёр хүний тухай гарч байна гэсэн үг тийм үү? Энэ хоёр хүн хоёулаа яг адилхан гараанаас эхэлсэн. Хэрвээ бид бичээсийг яг энэ хоёр хүн дээр хилэгдэж байгаа үгсийг өгүүлбэрийг харах юм бол хоёулаа Бурханы үгийг сонссон гэж хэлсэн байна. Тийм байна уу? Та хараарай. 24 дугаар ишлэлдэр үгийг минь сонсоод үүний дагуу үйлдэгч гэж хэлсэн бол цааш нь 26 дугаар ишлэлдэр эдгээр үгсийг минь сонсоод үүний дагуу үйлддэг гэж хэлсэн тийм үү? Сонсох гэдэг процесс энэ хоёр хүн дээр хоёулын дээр нь хамт явагдаж байна. Тийм үү? Энэ хоёр хүнд хоёуланд нь Бурханы үг очсон байх нь. Хоёуланд нь Бурханы үг очсон. Яг адилхан Бурхан үгээ хүслээ тэр хүмүүс хоёуланд нь мэдүүлсэн үү? Мэдүүлсэн. Гэхдээ нэг хүн нь мэргэн гэж дуудулсан, нөгөө хүн нь мунхаг гэж дуудулсан. Хоёр үр дүн амьдралын төгсгөл нь хоёул ондоо байна. Яагаад юм болчих вэ? Адилхан гараанаас эхэлсэн. Хоёулаа адилхан цуглаанд явж байсан. Хамтдаа яг адилхан үг, сургаал, номлыг сонсч байсан. Гэтэл нэг хартал нэг байшин байхгүй болсон. Нэг амьдрал сүйтсэн. Яагаад? Ганцхан зүйл энд суурийн тухай ярьж байгаа. Суур. Адилхан хөрөнгө оруулалтыг хийсэн. Энэ хоёр хүн энэ байшинг барихтаа адилхан хөрөнгө оруулалт хийсэн тийм. Нэг нь дутуу материалаар юм уу, багсаг биш. Хоёулаа үгийг сонссон гэж хэлсэн. Адилхан хөрөнгө оруулалт. Гэхдээ үр дагавраар, үр дүнгээр нь бид нар харах юм бол, хэмжих юм бол гарцаагүй нэг л зүйлийн тухай Есүс суурийн тухайд ярьсан. Учир нь гэдэг үг юу гэсэн утгатай вэ? Учир шалтгааныг хэлж байгаа, дүгнж хэлж байгаа үг тийм үү? 25 дугаар эшлэлийн төгсгөлд учир нь гэдэг Есүс байшин хатан дээр суйрлагдсан байсан гэж хэлсэн. Яагаад сонсоод үйлдсэн хүний амьдралын үр дагавар нь бат өх байсан байг үл тэд сонсоод үгийг дагсан гэж хэлсэн. Харин нөгөө хүн юу болсон бэ? Эвдрэл насар их байсан гэж хэлсэн. Суйрлагдсан, хатан дээр суйрлагдсан гэж. Энэ Бурханы үгийн үнэн дээр суйрлагдах амьдралын тухайд ярьж байна гэсэн. Та өөрийнхөө амьдралыг өнөөдөр юун дээр барьж байгуулж байна? Хизээч ганхахгүй хатан дээр та барьж байна уу? Эсвэл устдаж үгүй болох ганхах зүйлс дээр, хүний санаа бодол дээр, хүний зөвлөгөөн дээр, хүний туршлага дээр, хүний боловсрал дээр та барьж байгуулж байна. Энэ бүхэн өнгөрөн одно гэж хэлсэн. Харин хизээш гангашрхийн нэг зүйл байгаа гэж хэлсэн. Тэр хатан дээр бариарай гэж хэлсэн. Коринт номдэр Илч Паул бидний амьдралыг нэг хатан дээр баригдаж байгаа байшинтай адил зөвлөсөн. Тэр хад бол Есүс Христ юм а гэж хэлсэн. Амен уу. Иохан номын 1-р ишлэлдэр энэ Есүс Христ бол Бурханы амьд үг юм а гэж хэлсэн. Бурханы үгээс ирдэг үнэн дээр бидний амьдрал суйрлагдах ёстой гэсэн. Амен уу. Амен.
юун дээр барьж байгуулж байгаагаа бид нэг зүйлийг ирэх хүртэл бид сайн ойлгож мэдэхгүй гэсэн. Өөрөөр хэлбэл бид амьдралынхаа суурийг бид гаднаас нь хараад хэлж чадахгүй гэсэн. Энэ бол суур далд байгаа зүйл юм байна. Мөн үү? Харагдахгүй байгаа зүйл. Харин нэг зүйл амьдралд ирэх үед бид суур ил болж илчлэгддэг. Тэр юу вэ? Салхи, бороо, шуурга, үер, гамшиг гэж хэлсэн. Энэ бол хүний амьдрал, бидний амьдрал тохиолдог хямрал мөн үү? Хямрал бол шалгуур. Хямрал ирэх хүртэл суур мэддэхгүй гэсэн. Амен үү? Яг адилхан хоёр итгэгч хоёулаа цулаанд явсан. Хоёулаа 10 жил цулаанд явсан. Хоёулаа магадгүй 20 жил, олон жил цулаанд явсан. Номлол сонссон, үйлчилсэн. Гэтэ энэ хямрал ирэх хүртэл суур мэддэхгүй гэсэн. Хинч гаднаас нь хараад энэ бол үнэхээр мундаг итгэгч. Хоёулаа л мундаг итгэгч. Хоёулаа л эзэнт хайртай. Хоёулаа л эзний ажлыг хийж байгаа. Гэтэ би суурийг гаднаас нь хэлж мэдэхгүй гэсэн. Мөн үү? Харин суур хизээ шалгагддаг гэвэл хямрал ирэх үед бороо асгаж, үер бууж, салхи салхилж, байшинг нүдсэн боловч гэж хэлсэн. За, бүр байшинг нүдж байгаа тухайгаар тийм. Хоёр байшин, хоёр адилхан хүн, хоёр адилхан хөрөнгө оруулалт. Магадгүй цаг хугацааны адилхан. Гэвч үр дүн нөр. Нэг байшин нурсан, нэг байшин батг тогтсон. Гол шалтгаан юу вэ? Суур. Хямрал ирэх хүртэл их тунраа бид яг юун дээр барьж байгуулж байгаа бид шалгах боломжгүй, мэдэх боломжгүй. Хэрвээ үнэхээр та Бурхны үгэн дээр үнэн дээр амьдралаа суйрлуулж амьдарч барьж байгуулж байгаа бол салхи ирэх үед, бороо ирэх үед, гэр бүлийн асуудлууд ирэх үед, эдийн засгийн шуурга ирэх үед танд Христийг дагснаас болж янз бүрийн эсэргүүцэл, хавчлаг олон зүйл ирэх боловч та яах вэ? Хэрвээ суурь чинь хатан дээр байгуулагдсанд бол та байж лайна, таны байшин байж лайна гэж. Мөн үү? Хэрвээ салхи ирэхэд, бороо ирэхэд, асуудал гарч ирэх үед таны итгэл гангаж байгаа бол, таны байшин гангаж байгаа бол та суурийг шалгах хэрэгтэй гэсэн. Би үгэн дээр барьж байгуулж байна уу? Би элсэн дээр барьж байгуулж байна. Би юун дээр байгуулж байна гэдгийг шалгана гэсэн. Хоёр төрлийн итгэгчийн тухай, хоёр төрлийн амьдралын хэв маягийн тухай хэлж байгаа. Зөвхөн сонсдог нэгний тухай, гэм сонсоод үгийн дагуу үйлддэг нэгний тухай. Үгийн дагуу үйлддэг нэгэн тэр хүнийг мэрэгэн хүн гэж хэлсэн. Би яг энэ хэсгийг уншиж байгаа үед надад хуучин гэрээний дуулал номын 1-р бүлгийн 1-3 дугаар эшлэл дээр гарч байгаа. Мэрэгэн хүн мунхаг хүний тухай хэлэгдсэн, яг дуулыг бичсэн хүний хэлсэн яг энэ мэрэгэн ухааны дуулал надад санагдсан. Өдөр хамтдаа дуулал 1-3 дээр очив. Буруутуудын зөвлөгөөгөөр алхахдаггүй, нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй, басамжлагчдын байранд суудаггүй, хүн ерөөлтэй. Эзний хуулийг тэрээр багтаж, энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана. Урсгал усны дэргэд тарьсан мод адил ургацын цагт жимсээ ургуулж навчсан үл хатна. Альва үүлэн түүнд амжилтыг авчирна гэж хэлсэн. Энд бас мунхаг хүний талаар ярьсан, бас мэрэгэн хүний талаар ярьсан. Зөвхт хүний тухай ярьсан, хорон мөг үлддэг, гэм буруутны талаар ярьсан. Бурхныг баярлуулдаг нэг зам байхад Бурхныг үл баярлуулдаг, Бурхны эсрэг тал зогсдог нэг зам байдаг тухай энд үгүйсэн. Дуулын 1-3 дугаар эшлэгийг харуул. Ялангуяа 1-р эшлэгийг харах юм бол энд буруутуудын зөвлөгөөгөөр алхахдаггүй, нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй, басамжлагчдын байранд суудаггүй, хүн ерөөлтэй. Хүмүүс ерөөлтэй. Өөрөөр ерөөлтэй гэдэг үг нь олон тоон дээр хэлэгдэж байна. Ганцхан хүний тухай биш. Ингэж амьдардаг хүмүүс нь ерөөлтэй гэсэн. Олон тоон дээр хэлэгдэж байна. Ерөөгцөн хүмүүсийн тухай, аз жаргалтай хүмүүсийн тухай, утга учиртай амьдарч байгаа хүмүүсийн тухай энэ ишлэл хэлж байгаа гэсэн. Алхах, зогсох, суух гэсэн 3 үг.
амьдралын дадал зуршлуудын тухай хэлж байгаа. Маш адилхан сонсогдож байгаа. Тийм бооч? Алхах, зогсож байгаа хүн, сууж байгаа хүн. Амьдралын дадал зуршлуудын тухай. Зөвлөгөө, зам, байр байдал. Бидний сонсдог хүмүүсийн тухай. Бурханлаг бус нүгэлтнүүд басамжлагчд гэж хэлж байгаа. Бидний хамтардаг хүмүүсийн тухай, нөхөрлөж байгаа ойрхон байгаа хүмүүсийн тухай хэлж байгаа. Нэгдүгээр ишлэл дээр 3 үгүй гэдэг үг гарч байгаа тийм үү? Алхдаггүй, зогсдоггүй, суудаггүй гэсэн 3 үгүйсгэл энд явж байна. Эхний үгүйсгэл юуг үгүйсгэж байгаа? Бурханлаг бус хүмүүстэй хамт битгий алхах гэж хэлж байгаа. Мөн үү? Бурханлаг бус хүмүүстэй бүү хамт алхах гэж хэлж байгаа. Буруут гэдэг үг 4 удаа дурдгдсан. Тийм учраас хаана алхаж байгаа нь таны явах чиглэлд тодорхойлдог учраас та хаана алхаж байгаагаа анзаарах хэрэгтэй гэсэн. Мөн үү? Энэ бол жирийн алхаанаас эхэлдэг. Өөрөөр хэлбэл амьдралын цөөхөн холбоо харилцаанаас энэ эхэлдэг. Бурхны зүйлсэд тийм ч их ач холбогдол өгдөггүй цөөхөн хүмүүсээс эхэлдэг. Та ийм хүмүүстэй холбогдоод, найзлаад, нөхөрлөөд, холбогдоод хэрвээ удаан явах аваш таны амьдралын харгуй жим өөр газар руу таныг дагуулах болдгоо гэсэн. Бүх зүйл жижигээс эхэлдэг. Гэв гэнэтхэн бидний амьдралд нэг хар нүх гарч ирээд биднийг унгадаг биш. Мөн үү? Гэв гэнэтхэн бидний амьдралд нүх гарч ирээд бид унцдаг биш. Харин бид хаана алхаж байгаадаа маш болгоомжтой байх хэрэгтэй. Хэний зөвлөгөөг сонсч байгаадаа бид болгоомжтой байх хэрэгтэй. Бүх зөвлөгөө бол сайн зөвлөгөө байж чаддаггүй ах түнрээ. Бүх хүний зөвлөгөө сайн зөвлөгөө байж чадахгүй. Тиймээс бурханлаг бус хүмүүсийн зөвлөгөөгөөр битгий алхаарай. Бурханлаг бус хүмүүсийн зөвлөгөөр битгий алхаарай. Хүнийг үр жимсээр нь таньна гэж хэлсэн тийм үү? Та үр жимсийг харах хэрэгтэй. Тэр хүн ярьсан шиг амьдрэх хүн үү? Амьдарч байгаагаа заадаг хүн үү? Та амьдралыг нь үр жимсийг нь мэдэх хэрэгтэй. Тийм учраас Матай 7 дугаар бүлэг дээр хэлэгдэж байгаа үг бид нар өнгөрсөн 7 хоног сурсан тийм үү? Хормоо хүмүүс. Хортой аюултай харилцаа байдаг гэж бид сурсан тийм үү? Санаж байна уу? Ноход дохтоос сэрэмжлэх тухай бид ярьсан. Санаж байна уу? Бурхны алдарт хүрэхгүй унсаар байгаа хүмүүс гэсэн. Энэ замнал бол тэдний амьдралын зуршил болцсон, дадал болцсон, дахин үүнийгээ хийсээр байгаа хүмүүсийн тухай ярьж байгаа гэсэн. Байнда хүрэхгүй унсаар байгаа. Ийм хүмүүс Бурхны эсрэг талд зогсох зуршилтай хүмүүс гэсэн. Одоо та харж байна. Нүгэлтнүүдтэй хамт яагаад зогсож болохгүй гэвэл энэ хүмүүс Бурхны эсрэг талд зогсох зуршилтай хүмүүс. Ийм хүмүүс Есүстэй хамт олонд харагдахаар хязгаарч зогсдоггүй хүмүүс. Энэ хүмүүс нуугддаг хүмүүс. Харин тэд Христийг эсэргүүцдэг, Христийг үгүйсгдэг, Христийг эсэргүүцж байгаа талынхаа үргэлж хамт зогсдог хүмүүс. Бид ийм хүмүүстэй хамт зогсож болохгүй гэсэн. Хэрвээ та боломжтой байхгүй бол ийм хүмүүсийн үнэт зүйлс таны үнэт зүйлс болох аюултай гэсэн. Ийм хүмүүсийн зуршил таны зуршил болох аюултай гэсэн. Мөн үү? Тийм учраас нүгэлтнүүдтэй хамт битгий зогсоё. Хэрвээ бид яг энэ категорид орсон хүн бол бид мэрэгэн хүн гэдэг категорид орж чадахгүй гэсэн үг тийм үү? Мунхаг байшингаа элсэн дээр барьж байгаа хүнтэй адилхан. Мунхаг хүн болно гэсэн. Бид нар өнгөрсөн 7 хоног сурсан Илч Паулийн сургаал дотор тийм үү? Загламын дайсан мэт хүмүүс буюу энэ нохтоос болгоомжлоорой гэж хэлсэн. Та нар санаж байна. Тэр хүмүүс хизээч Христтэй хамт зогсож байгаа хүмүүс биш. Харин загламын нөгөө тал зогсож байгаа хүмүүс гэж хэлж байна. Загламын дайсан гэж хэлсэн. Ийм төрлийн хүмүүсийн амьдралын замнал нь Христийн замаас илүү чухал байна. Христийн үнцэн үнэлэмжээс тэд өөр зүйлийг үнэлдэг гэсэн. Эцэстээ гэм нүгэл таны замнал болж нүгэлтнүүд таны хамтрагчд болох вэ? Та болгоомжтой байна. Эцэстээ та Христийг дуурайгч биш, нүгэлтнийг дуурайгч болох вэ? Та болгоомжтой байна. 1-р Коринтын 11-ийн 1-р эшлэлдэр нүгэлтнүүдийг биш, Христийг дуурайгч байгаарай гэж хэлж байгаа байсан. Мөн үү? Тийм учраас ах トゥ нараа Дуулал номын 1-д мэрэгэн ухааны дуулал бидэнд зөвлөж байгаа. Бидэнд эзний үгийн дагуу үйлдвэл ерөөлтэй гэж хэлж байгаа 2 дахь санаа тийм үү? 3 үгүйсгэл байгаа тийм үү? 3 зүйлээс татгалзаарай гэж хэлсэн. Нэгдүгээр нь юу вэ? Бурханлаг бус хүмүүстэй хамт битгий алхаарай. 2 дахь нь нүгэлтнүүдтэй хамт бүү зогсоор. 3 дахь үгүйсгэл нь
басамжлагчтай хамт битгий суугаарай гэж. Үйл үгийн анзаараар хуучин гэрээ ялангуяа шүлэг яруу найраг тууж зохиолын номнуудад үйл үг маш чухал. Тийм учраас бид нар алхах, зогсох, суух гэсэн гурван үйл үгэн дээр бид сонсч байна. Суух. Одоо яаж вэ? Алхаж байгаа, зогсож байгаа биш. Одоо бүр сууж байгаа хүний тухай. Таны нүдэнд яг энэ хүмүүсийн үйлдэл дүрслэгдэж байна уу те? Сууж байгаа. Өөрөөр бурханлаг бус хүн шиг боддог байсан нэгэн одоо бурхныг эсэргүүцэгчийн байр суурин дээр тухлан сууж байгаа дүр зургийг харагдаж. Бурхныг эсэргүүцэгчийн амьдралд эхэлсэн байгааг харагдаж. Энэ амьдралын замнал одоо таны гэр орон болсон байна. Та тухлаад сууж байгаа дүр зураг. Та тэнд тухлаад үлдсэн. Та тэнд илүү тавтахтай. Энэ амьдралын хэв маяг нь илүү танд таашаалыг, илүү кайфыг мэдрүүлдэг болсон гэж. Бурхны зүйлс танд чухал бус болж хувирсан. Бурхны зүйлс танд чухал бус байхаас гадна та мөнхөг хүнтэй адилхан зүйлийг хийдэг болсон байна гэсэн. Та басамжлагч нэгэн гэдэг маань яаж Бурхны зүйлийг басамжлан доромжлагч нэгэн гэсэн. Гутаагч нэгэн гэсэн. Дооглон шоолдог нэгэн гэсэн тийм. Элэглэгч, шоологч, өөрөөрөө дүүрэн бардам хүний тухай хэлж байна гэсэн. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс надад бурхан хэрэггүй гэж хэл. Надад бурхан хэрэггүй. Надад бурханы талаар битгээр, надад Есүсийн талаар битгээр би өөрөө амьдралыг минь. Би юунд итгэхээ? Би өөрөө мэдээ шийдье гэж хэлнэ гэсэн. Би өөрийнхөө замаар амьдрна. Би өөрийнхөө замлаар амьдрна гэж хүмүүс хэлдэг гэсэн. Тийм хүмүүс бурхны төлөө амьдарч байгаа хүмүүсийг яадаг байх нь вэ? Доромжилдог, дорд үздэг байх. Тийм хүмүүсийг хараад эдний үйлчлэгийг хараад шоолдог, инээдэг байх. Басамжлагчдын суудалд бүү тухал басамжлагчтай хамт битгий суугаа. Ийм амьдралаар амьдардаг хүмүүс ирж байгаа амьдралыг мартдаг байх. Ирж байгаа, айсуу байгаа амьдралыг мартдаг. Тэд яг одоогийнхоо өөрсдийнхөө юу мэдэрч байгаа, юу амсч байгаа, юу тэдэнд зугаа, юу тэдэнд амт амьдрал сайхан санагдаж байгаа. Тэр мэдрэмжээрээ л хөтлөж амьдарч байгаа гэсэн. Ирж байгаа амьдралыг мартдаг гэсэн. Сургаалт бүсгийн 21-24 дээр ийм хүмүүсийг ихэмсэг нэгнийг басамжлагч гинэ гэж хэлсэн. Ихэрхүү зан нь дүрлэлзэн байдгаа гэж хэлсэн. Юу гэж хэлж байна? Ихэмсэг нэгнийг басамжлагч гэж хэлдэг. Ихэрхүү зан нь дүрлэлзэн байдгаа гэж хэлсэн. Дүрлэлзэн байгаа бурхны уур хилэнг өөр дээр дуудаж байгаа хүмүүс. Мөн үү? Тэгэхээр басамжлагчны суудалд та сууж байгаа бол тэр хүмүүсийн төгсгөл, хувь заяа маш өрөвдөлтэй байна. Дүрлэлзэн байгаа бурхны уур хилэнгийн хүмүүс өөртөө дуудаж байгаа гэсэн. Гурван үгүйсгэл тийм үү? Битгий хийгээч гэсэн гурван зүйлийг мэрэгэн ухааны ном бидэнд хэлж байгаа. Тэгээд харин тим гэж гурван зүйл тим гэж хэлээрэй гэж хэлсэн. Өдөр хамтдаа 2 3 дугаар эшлэл дуулал 1-ийн 2 3 дугаар эшлэл. Эзний хуулийг тэрээр багтаж энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана. Урсгал усны дэргэд тарьсан мод адил ургацын цагт жимсээ ургуулж навчсан үл хатнаа гэж хэлсэн. Гурван зүйл тим гэж хэлээрэй. Эхнийх нь бид юун тим гэж хэлэх вэ? Гурван зүйлийг бид үгүй гэж хэлин тийм үү? Энэ бол мэрэгэн ухаан. Мэрэгэн ухаан хөвчлэн тийм үү? Зөв зүйл заа гэж хэлэхээс илүү буруу зүйлд үгүй гэж хэлэх нь мэрэгэн ухаан байна. Хэрвээ та мэрэгэн ухааны дуулуудыг унших юм бол ихэвчлэн ийм санаа явдаг. Өөрөөр хэлбэл зөв зүйл зүгээр заа гэж хэлэхээс илүү харин хорон мууд буруу зүйлд үгүй гэж хэлэх нь мэрэгэн ухаан гэдэг утга санаа. Яг энэ төрлийн зохиолууд маш их байдаг гэсэн. Нэг хүн ингэж хэлсэн байна. Бид хайрлж байгаа зүйлтэйгээ яг адилхан гэж хэлсэн байна. Юу гэж хэлсэн байна? Бид хайрладаг зүйлтэйгээ яг адилхан хүмүүс. Бид юуг хайрлаж байна? Бид тийм л хүн гэсэн. Та мөнгөнд хайртай бол юу ах нь? Та тийм л хүн гэсэн. Тиймээс дуулыг бичихч бидэнд юуг хайрлаж байгаадаа боломжтой байгаарай гэж хэлж байгаа. Мөн үү?
юунд үгүй гэж хэлэхээ мэддэг байгаарай гэж хэлж. Тэгээ одоо бид тэгвэл юунд заа гэж хэлэх юм? Бас 3 зүйлийг хэлж. Эхнийх нь Бурхны үгэнд заа гэж хэлээ. Өдөр намайг Бурхны үг гэж хэлээ. Юу гэж хэлсэн? Дуулал мэрэгэн хүн яадаг гэж хэлсэн. Ерөөлтэй хүн яадаг гэж хэлсэн. Эзний хуулийг хуулиар багтдаг гэж хэлсэн. Өдөр намайг багтах гэж хэлсэн. Багтах гэж юу гэсэн үг? Баясах, сэтгэл ханах, дүүрэх, тийм үү? Баярлах, дурлах гэсэн. Эзэн ерөөлтэй гэж дуудаж байгаа хүн юу гэж яадаг гэж эзний үгэнд багтдаг гэж хэлсэн. Бурхны үгэнд тийм гэж хэлээр ах тунаар амен. Эзэн таныг ерөөлтэй нэгэн гэж дуудах. Бурхны хууль тоорогийн тухайд ярьж байгаа гэсэн үг тийм үү? Үгэнд багтах гэж хуулийн тухай, тоорогийн тухай ярьж, Бурхны үгийн тухай ярьж. Үгэнд суралцаж амьдрах нь ийм хүмүүст дарамт зовлон болдоггүй. Харин баяр хөөргийг авчирдаг. Мэн үү? Үгэнд суралцах Библийн нэгэд уншихад та төвхтэй, ядаргаатай, тийм үү, уйтгартай санагдаж байгаа бол яах нь? Би үгэнд үнэхээр багтаж дууралж гин үү гэж та өөрөөсөө асуух. Яг үнэндээ ингэж ийм төрлийн хүмүүс энэ дарамт болдоггүй гэж зовлон болдог. Бурхны үг заагдж байгаа газар тэд баяртай, дуртай яриад Бурхны үг хуулийг сурдаг гэж. Бурхны үг номлогдож байгаа, Бурхны үг заагдж байгаа суралцах тэр газар тэр хүмүүс маш идэв зүтгэл хичээл цаг цаваа зориулаад ирээд сурдаг гэсэн. Бид Бурхны үгэнд багтаж баярлалаа. Бид түр хэлсэн тийм үү? Бид хайрладаг зүйлтэйг адилхан байдаг гэж хэлсэн тийм үү? Хэрвээ та Бурхны үгийг хайрладаг бол та тийм л хүн гэсэн. Та ерөөлтэй хүн. Та Бурхныг баярлуулах зам дээр байна гэсэн. Хоёр дахь тийм гэж хэл. Бид 3 үгүйсгэл, 3 зааг, 3 тимээ гэж хэлэх ёстой зүйлийн талаар сурч байна тийм үү? Хоёр дахь нь Бурхны мэрэгэн ухаанд гэж бид заа гэж хэлэх ёстой. Тэр намаад Бурхны мэрэгэн ухаан гэж хэлдэг. 2 дугаар эшлэл дээр юу гэж хэлсэн бэ? Энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана гэж хэлсэн. Мэрэгэн ухаан хаанаас ирдэг вэ? Мэрэгэн ухаан Бурхны үгийг өдөр шөнөгүй бясалгахаас мэрэгэн ухаан бол Бурхны үгээр дүүрэх тэр амьдралаас ирдэг. Бясалгана гэдэг үг нь махчлах юм бол өөртөө ярих байдлаар дахин бодох бодлыг хэлж байгаа. Өөртөө ярих байдлаар дахин бодох бодрлыг бясалгал гэж хэлдэг байна Библи. Өөртөө ярих байдлаар дахин давтан бодох. Өдөр шөнөгүй гэж хэлсэн. Энэ юу гэсэн санаа вэ? Банга үргэлжлүүлэн тасралтгүй тууштайгаар гэсэн санаа юм. Мөн үү? Үргэлжлүүлэн бясалгаа, үргэлжлүүлэн тунгаан бодор, үргэлжлүүлэн үнийг хийгэрэй гэсэн. Энэ бол мэрэгэн ухаан. Йошуа 1:8-ыг та санаж байна уу? Бурхны үгээс баруун тийш, зүүн тийш буйж. Өдөр шөнөгүй Бурхны үгийг тунгаан бясалгах гэж хэлсэн байдаг тийм. Энэ бол үгийг чухалчилдаг хүн. Энэ бол түүний хүсэл тэмүүлэл нь болсон. Ийм хүн юунд итгэдэг, яагаад итгэдэг мэддэг хүн гэсэн. Тийм учраас та Бурхны мэрэгэн ухаанд заа гэж тийм гэж хэлээ. Та машин барьж олон цагаар машин барьдаг ажилтай хүн бол та машин барьж явахдаа юу хийдэг вэ? Танд боломж байна гэсэн. Бурхны үгийг бясалгах боломж байна гэсэн. Та автобусанд олон цагаар явж тийм үү? Автобусанд их цагийг өнгөрөөдөг бол та тэр хооронд юу хийж болох вэ? Та Бурхны үгийг бясалгаж болно. Та өөртөө дахин давтан хэлэх байдлаар үгийг бясалгаж болно гэсэн. Бурхны мэрэгэн ухаан суралцаарай амен. Гурав дахь нь Бурхны хүсэлд тийм гэж хэлээрэй. Бүгдээрээ намайг Бурхны хүсэл. 3 дугаар ишлэлээр ийм үг гарч урсгал усны дэргэд тарьсан мод адил ургацын цагт жимс ургуулна гэж хэлсэн. Мөн үү? Таны амьдралаас жимс ургахыг харах нь цэцэрлэгчийн хүсэл байна. Бидний Бурхан эцгийн хүсэл байна. Амен үү? Таны амьдралаас үр жимс ургаасаа гэж Бурхан хүсдэг. Тийм учраас Бурханы хүсэлд заа гэж хэлээр. Ромын 12:2 дугаар ишлэлээр юу гэж хэлсэн? Бурханы хүсэл бол сайн, тааламжтай, төгс төгөлдөр нь байдаг гэж хэлсэн. Бурханы хүсэл сайн, тааламжтай, төгс төгөлдөр байдаг. Бид нар ихэвчлэн заримдаа тийм үү Бурханы хүслийг өөр хүсэлтэй хойлдог тийм үү. Тэгээд
Бурхан тэр хүсэл нь тийм сайн байдаг, тааламжтай байдаг. Гэхдээ төгс байж чаддаг. Харин Бурханы хүсэл бол сайн, тааламжтай, төгс төгөлдөр юм ааж таны амьдралд. Амен уу. Тийм учраас таны амьдралд Бурхан хагас дутуу. Тийм үү? Тийм төлөвлөгөө юм уу? Таныг тийм далийн морийн замналыг таны амьдрал Бурхан бэлдээгүй. Бурхан таны амьдралд хэрвээ та Бурханы хүслийн дагуу амьдрах юм бол тэр нь сайн, тэр нь тааламжтай, тэр нь төгс төгөлдөр тэр хүсэл байх болно гэж хэлчихсэн байна. Дуулыг бичигч хүн юу гэж хэлсэн бэ? Бурханы хүсэл бол биднийг үр жимстэй байлгах юм аа. Бидний амьдралыг амжилттай болгох юм аа гэж хэлж байна. Олон хүмүүс Бурхан миний амьдралыг ядуу байгаасаа, Бурхан миний амьдралыг амжилтгүй байгаасаа, Бурхан миний амьдрал тийм дандаа тийм хүнд хэцүү зөвшөөрдөг гэж боддог. Гэтэл Бурхан аавын хүсэл, Бурхан эцгийн хүсэл бол ондоо тэр бидний үр жимстэй байгаасаа гэж үздэг. Матай номын 6 дугаар бүлэг дээр нөгөө л үр жимсээр нь таних тухай ярьж байгаа. Та санаж байгаа биз? Уулын сургаал дотор хүнийг үр жимсээр нь тань. Сайн модноос сайн мод ургана. Сайн үр жимс ургана. Муу модноос муу үр жимс ургана гэж. Нөгөө үр жимсний тухай. Палестины цүлд ойрох дорнодын нөхцөл байдал цөлийн хүмүүст бол мод гэдэг бол маш хурц тод дүрслэл байгаа мөн үү? Зүүн аймгийн хүмүүс байна уу? Ялангуяа дорнодын хүмүүс байна уу? Дорнод аймгаас төрж өссөн хүмүүс байна уу? Дорнодын хүмүүс зүүн аймгийн хүмүүс ерөнхийдөө мод жоохон тааруу те илүү тал. Тийм газарт модны тухай ярих яриа дүрслэл бол маш хүчтэй дүрслэл болно гэсэн. Тийм үү? Палестинд Есүсийн ярьж исэн орчин нөхцөлд цөлийн хүмүүстэй модны тухайн дүрслэл маш тод дүрслэл байгаа. Тэнд юу гэж хэлсэн? Есүс дуулыг бичсэн хүн энд ямар дүрслийг ирсэн? Урсгал усны дэргэд таригдсан мод адил ургацгийн цагт жимсээ ургуулж навчсан үл хатна. Аливаа үйл нь түүнд амжилтыг авчирна гэж. Суурийн тухай мөн байна уу? Эзний үгийн дагуу үйлдэх амьдрал мөн байна уу? Эзний хүсэл заа гэж хэлэх амьдрал мөн байна уу? Ийм хүний амьдрал юу гэсэн? Ургацын цагт үргэлж үржил шимээ өгнө. Навчсан үл хатна. Аливаа үйл хэрэг нь амжилтыг олно гэж хэлсэн. Амен уу. Энэ бол эрүүл, үр жимстэй, амжилттай амьдрал. Хүний нүдний өмнө биш. Ахтаа нараа хүний нүдний өмнө амжилттай амьдрал биш шүү. Харин Бурханы мэлмийн өмнө утга учиртай, зүй зохистой, үн цэнтэй амьдрал. Энэ амьдралыг Бурхан тарьдаг тэр амьдрал. Мөн энэ амьдрал бол Бурхан үр жимстэй амжилттай болгоно гэж найддаг тэр амьдрал. Бурхан тарьдаг, тэр бас жимүр жимсийг өгдөг, тэр ургуулдаг. Өөрийн хүсэл, өөрийнхөө төлөвлөгөөний дагуу. Та Бурханыг баярлуулах зам дээр зогсохыг хүсэж байна уу? Та амьдралынхаа суурийг шалгаар үнэн дээр Бурханы үгийн дагуу байна уу? Эсвэл өөр нэгэн хүний санаа бодол зөвлөгөөн дээр байна уу? Өөр итгэд үнэмшилтэнд байна уу? Хэрвээ бид нар дахиад хамс үдэ Матай 7 дээр эргэж очих юм бол өдөр хамтдаа Матай 7 дээр очиж. Тийм эдгээр үгсийг минь сонсоод гэж хэлэгдэхийн өмнөх хэсгийг бид нар харах юм бол тэнд хоньны арьс нүмерсэн хуурамч иш үзүүлэгчдээс болгоомжл гэдэг үг гарч. Үр жимсгүй амьдралтай Христийн нэрийг зөвхөн ашигладаг хүмүүсийн тухайд ярьж байна. Бурханы хүслийг гүйцээх нь тэдний амьдралын чухал дэс дараа биш тийм үү? Хамаагүй. Тэр тийм чухал биш. Гэхдээ Есүсийн нэрийг ашиглаад магадгүй өвчнөөсөө эдгэрээд Есүсийн нэрийг ашиглаад магадгүй баян чинэлэг болоод Есүсийн нэрийг ашиглаад ямар ч байсан өөрийнхөө амьдралыг тийм үү? Өөрөөр Есүсийн нэр бол тэр хүний нэг өсөндөө зөвхөн амь зуулгана болсон. Зарим яг ийм хүмүүстэй та таарч байсан уу? Ийм итгэгчид байдаг. Яг итгэдэггүй гэдгийг мэдхэд хэцүү. Яг үнэхээр эзэнд итгэдэггүй. Бид нар заримдаа үр жимсийг харж чаддгүй. Нэг сонсгоор итгэж юм шиг, нэг сонсгоор итгэж биш юм шиг. Яг мэдэхгүй тийм. Үнэхээр яг итгэж шүү гэдэг мэдэхгүй.
Тэгээ Есүсийн нэрийг зөвхөн ашигладаг гэсэн. Есүсийн нэрийг ашиглаад магадгүй гоё боловсралтай болсон байж магадгүй. Есүсийн нэрийг ашиглаад сүм цуглааны нэрийг ашиглаад магадгүй жоохон мөнгө олдог болсон байж магадгүй. Амин зуулга нь болсон байж магадгүй. Харин би тэр хүмүүсийг танихгүй гэж Есүс хэлсэн тийм үү? Миний нэрээр зөвхөн нэрийг нь ашиглаад. Гэтэл Есүсийн нэр бол зөвхөн бидний ашиглаж болох нэр биш мөн үү? Харин Есүсийн нэр бол бидний амьдралын суурь болох нэр мөн үү? Тэр бол бидний амьдралын хад, бид амьдралаа барих ёстой тэр үнэн баг. Гэтэл энэ хүмүүс мэхэлж амьдарч байна гэсэн. Өөрийгөө мэхлэгчд гэж энэ хэсэгт гарч өгсөн байгаа тийм үү? Хуурамч иш үзүүлэгчдээс болгоомжлоорой гэж хэлсэн санаа. Тэмчээс чуулганд Бурхны үгийг хад болох, үнэн болох үгийг байгаагаар нь үннээр нь дамжуулах нь ямар чухал вэ? Ийм үгийг сонсож байгаа хүмүүс, тийм үү? Ийм үгэн дээр амьдралаа барьж байгаа хүмүүс хуурамч сургаалыг ялгаж чадна гэсэн. Хуурамч иш үзүүлэгчдийг ялгаж чадна гэсэн. Мөн үү? Тийм учраас чуулган эрүүл сургаалыг дэлгэрүүлдэг байхын тулд бид залбирах нь маш чухал байна. Өнөөдөр Монголд хуурамч сургаал заадаг хүмүүс, хуурамч иш үзүүлэгчид маш их байна. Би Бурхны нэр дээр чамд хэлье, би Бурхны нэр дээр ингэж хэлье гэж хагаад өөр зүйлийг ярьдаг хүмүүс олон байна. Бид болгоомжтой байх хэрэгтэй гэж. Тэд дотроо хомхой чонмууд юм аа гэж хэлсэн байна. Та нар тэднийг үр жимсээр нь танина гэж хэлсэн. Тэгэхээр хам сэдэв маань юуны тухай яриж байгаа гэвэл эзний үг, бас эзний үгийг амьдралынхаа суурь болгоогүй, үнэн болгоог зөвхөн ашиг хонжоо олох хэрэгсэл болгосон хүмүүс байдаг тухай бидэнд болгоомжлуулж байгаа гэсэн. Та Бурхныг баярлуулдаг замаар явбал бид дуулал номон дээр мэрэгэн ухааны номын дагуу та бол өрөвдсөн хүн байна. Та бол аз жаргалтай хүн байна. Та бурханлаг хүмүүсийн зөвлгөөгөөр алхдаг юм байна. Та зөвийн зам дээр зогсож байна. Мөн та итгэл найдвартай хүмүүсийн байранд та сууж байна. Та Бурхны үгийг судалдаг. Бурхны мэрэгэн ухааны дагуу та үйлддэг. Мөн та Бурхны хүсэлд өөрийнхөө амьдралыг даатгаж зориулдаг хүн байна гэсэн. Мөн та байшингаа хадан дээр суйрлуулсан барьсан тэр хүн байна гэсэн. Салхилж, бороо асгаж, үер буусан ч, байшин нүдсэн ч, байшинд нь нурахгүй гэсэн. Амен. Та ийм мэрэгэн хүн болоор. Тийм учраас өнөөдөр би Цуврал Тэнгэрийн хаанчлалын өв буюу бидний зүрхэн дэх баялаг гэдэг энэ Цуврал номлолын 6 дахь нь бидний зүрхэндээ сайн баялагтай байхын тулд бидний амьдралын суурь бат бүх байх ёстой гэдэг талаар ярьсан. Суурийн талаар ярьсан. Тэгээ та суурьаа шалгаарай. Та юун дээр барьж байгуулж байгаа шалгаарай. Та Бурхны үгэнд заа гэж хэлж байна уу? Бурхны хүсэлд заа гэж хэлж байна уу? Бурхны мэрэгэн ухаанд та заа гэж хэлж байна уу? Эзний ариун сүнс танд ятгаж байгаа ятгалыг хүлээж аваад та эзний өмнө даруугаар ирээр гэмших зүйл бол та Бурхны өмнө гэмшээ. Бүгдээ эзний өмнө чимээгүйгээр хэдэн хором ирээд залбирах цагийг гаргацгаая.